Биеийн гоймг нэр идэж байгаа үхүүл үе. Архичин бата чамтай тооцоо бодно шүү. За өнөөдрийн бичлэгтээ тавтаа морилцгоо. Ер нь би бол дандаа компьютер тоглоом тоглож байгаа бичлэг. Гэхдээ өнөөдөр нэг арай өөр юм хийх гэж би бодсон. Тэр нь яг юу гэхээр ер нь бол нэг 7 хоногийн өмнө нэг Каншифу гэдэг нэг гоймон гарч ирсэн шүү дээ. Тэгээд ер нь сошиалгийн амар дургаа гэдээ баахан мим нэр яваад байсан байхгүй юу? Каншифугийн талаар баахан мим яваад байсан. Тэгээд яг үндэ Каншифугийн 3 бичлэг байдсан юм байна. Би нэг нь бүтэн үзсэн. Тэр нь болохоор ингээд Халк малк шиг болдог өвөө мөвөнаас орц яасан гэхэл нэг тийм гоймгийн бичлэг үзсэн. Тэгээ өвшөө ямар ч аж 3 гоймгийн бичлэг байгаа. Тэгээ яг ортож эхлээд энэ гоймгийн бичлэг үзчихий заяа. Энэ гойм нь болохоор зүгээр ингээд рекламдж байгаа юм байна. Тухайн гоймгоо. Тэ бэч. Тэ description зөв ингэж байна. Каншифу идээд Халк Батманараас илүү хүч чадалтай болсон хоёр залуу та бүхэндээ боцоотой гар барилгыг хүсэж байна гин. Шагналын сайх өндөр юм байна. Аль болох олон хүний хүч чадалтай баян болгоё. Шэр шэр. 6700 реакт 264,000 үзэлт. What? За энийг харъя. За энийг харъя. Сабатано ингээд Каншифу билүү хоолыг идээд маш ихээр өөрчлөгдсөн хоёр хүнтэй би яг одоо уулзаад байна. Сабатано би бүжигчин Батаа байна. Харин би Батагийн дууртай төч хөлгөө байна. Би Каншифу гомьёснаас хойш маш их хүч чадалтай болж тообот хүн альц Бэтменнаас илүү хүч чадалтай болсон. Харин би Тор төмөрхөн Супермен нартай хүч чадлаараа энэ тэнцүү болсон. Тиймээс би хоёр та бүхэнтэй өрсөлдмөө санагдсан юм аа. Тийм учраас та бүхэн өөртөө ойрхон дэлгүүрээс Каншифу бэлэн гомн худалдан авч ий, 95298505 дугаарлуу залган бид хоёртаа гар барилсан хүч үзээрэй. Харин та бүхэн бидний ялж чадсан бол бид хувьсаа 5 сая төгрөгийг та бүхэнд бэлнээр өгөх болно. Өө, нэр юм уу? Oh my god. Тө утсан уу? А за худлаа би амжихгүй л тэг. What the бүхэн дамжилт үсэ. Бид бол Каншифу чи. Каншифу чи. What? За энэ за зин дараагийн бичлэг хүмүүс юм байна. Юу нөө Каншифу Бата Банш Боо хоёроос илүү гинэ. What? Эй ёо Бата байна. Бата эргэн ирлээ. Yeah. Намаг Бата гэдгийн ахын хөрхөд төрцөн аруулын өмнө ахын дахнаас гарцгий. Миний хитэн хитэн үгийг та нар сонсчи. Каншифу Бата гэдэг минь мэдэрчи. Яасан гүлгнүүд минь та нар намайг сандсан уу? Яруу хагаад сууж байхад чинь гомон гойдод гүйтсэн үү? Ой нүү юу нэ хин биш дээ. Жи яахын дуу юм штэ. Яасан гэд дуу тэрэн дээр ковер хийсэн байх та. Хагаад өлөнтөд үзэн ята зовч гин өнгөрсний минь ухад олж чадах нь миний аригчин түүхүү таарлцсан гүлэг болгон таалагдах алавтай биш 10 жилийн өмнө ахын архинаас гарч салавтай минь араас арих бариад гүйцэд чадахгүй балархгүй намайг үзэн ят мо бахар минь аригчин гэж хоолдог байсан одоо гоймон чин гэж адалдаг ер нь яач ч явсан Каншифучин гэдгийг минь нотолдог гоймон би хогогвэ гоймон өөрөө намайг хөлөө what гайм өөр намгүй хаши Каншифучин гэж бүр мэрэгжил болсон юм уу? What the fuck? Ахнаас илүү үзэж ирсэн ахын Каншифу гоймонго хитгэн нэгэд хийсэн ма хит хоёр бичлэг байна. Хиний ч өмнө пэдин би Каншифучин бата байна. What the fuck? Йо, хитгэн юм бүр маркетинг бүр амар сайн энтхүү. Яа, funny байна л та. Гэхдээ энэ чинь нэг бодлын маркетинг байхгүй юу? That's amazing. Айгүй сэтгэж чадчихсан зү. Амар гоё маркетинг байна. Надад таадагч байна. Энэ маркетингийг хийсэн нөхөрөө үйл ваа чи мундаг шүү. Бидгээ төвгшөө, бүлээн зөвшөөр, бүгшөө. Үгэн болсон ч Каншифуга эдэн алив үг сонс. Гариг гантурч гүлгнүүд бобатата антуурн гантынги дижитал намаг согтуу байсан гэж энэ дүүрэн үдснийг минь үзээгүй байж үргэлж намаг бүтгэх өдгөөм ү гүлгнүүдээс олж 3 дахь бичлэгээ хийх гэж баригдахгүй би танарт яагаад гэвэл би бол Халк Бата бахархалтай хэлсэн амамада факин Каншифу Бата ахтага битгий хайцвал Банш Боо хоёр Бата ахын тэднээс хавилуу би бол Халк Каншифу Бата би бол яричин биш Каншифучин Бата эё А эндээс тэр батачи яригч юм уу батачи тэмгч юм гэдэг мем нь гарч ирсэн юм биш үү тийм үү? What? За одоо нэг бичлэг байна.
энэ бичлэг байна. Ха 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 Каншифу 356,000 үзэлт. 356,000 үзэлт 10k reaction. Бум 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 Каншифу бум бум Каншифу. What the fuck? Ингиж үсэрч цусаа шааж өгөх гэж байгаа юм. Батачи аригчин юм уу? What the fuck? Ой, what the fuck? Батачи аригчин юм уу? Ямар гоё толт юм бэ? Батачи аригчин юм уу? Батачи тамхичин юм уу? Аль эсвэл чи гомчин? Yo, omo. Yes, okay. Anchi nugo kanshi fuchu basimo. Aha. Hamgin aftan kanshi fu. Hamgin irulsen kanshi fu. Hamgin aftan kanshi fu. Oh. Unkher saikhan goymon. Ur bidni songolts ukhun kanshi fu goymon. Tani hototond dörvö surgan tsagiin totor zatar shigdig. Sor ganz хамгийн алтай хамгийн амтай гой мөн боц өгөө. Тимэ зүхэн. Канши фу. Канши фу битэн байв хамгийн амтай. Батачи эрэгчин юм уу? Канши фу. Батачи эрэгчин юм уу? Батачи тамхичин юм уу? Яа. За ийм бичлэг байгаа юм байна. Тэгээд нэмээд нэг бичлэг байсан цай. Тэр нь болохоор ингээд Каншифу гой мөн идээд ингээд 1820 онд нас барсан өвгөө амь орсон морсон гэсэн юм ярэ. Нэг тийм сонирм бичлэг байсан. Тэр жоо уудах та. Тэгээд энэ ингээд дуусах чий заяа. За одоо надаа энэ чий байна. За надаа энэ Каншифу байна. Энэ ямар нэ Кашифун ямагтач дөрөв төрөлтэй байт юм байна заа ёо. Өгөө таван төрөлтэй байт юм байна. Тэг надаа энэ яг юутай би мэдэхгүй юм. Хятаар бичсэн гом байт юм байна заа. Энэ би 3200-аар авсан заа ёо. Азалч манай ойрхон дэлгүрт байсан. Ганцхан байсан шүү бүр заагдаа дууссан. Тэгэхээр энэ бүр маркетинг нэг ажилласан байгаа байхгүй юу? Тэг ингэ чинь Каншифу гэдэг юм дээр бичсэн заа. Тэгээд 4-6 цагийн дотор ходоод нь задарч шингэдэг цор ганц билээ л. Хуцаа уртсгагч химийн бодис е тэмдэглэгээгүй цоор ганц билээ ол. 100% уураар гоймонгоо болгосон хамгийн эрүүл гоймон. Окей. Хоёрдугаар гурилаар гоймонгоо хийсэн тул цардуул маш баг тархалуулахгүй эрүүл хүнс. Дэлхийн номер 1 хамгийн амттай бэлэн хоол. Эрүүл амьдралыг эрхэмлэгч хүн бүрт зориулв. Номер 1 бэлэн хоол. Окей. За таван төрөлтэй зөө юу? Үхрийн махтай Үхрийн мах халуун ногоон яншуутай, сам хорхоо загасны махтай, гахаан мах ясны шүлттэй, үхрийн шарсан мах ногоотой гэсэн ийм таван төрөл байдсан байна. Заа юу. Тэгээд альбан ёсны борлуулагч нь Лавг Баяр гэдэг компани байдсан байна. За. Мэдгүй яагаад чим энэ дээр Кунфу Пандагийн зураг байсан? Яа мэдгүй Погийн зураг байсан. Хүүхдүүд аваа идэх гэж бодсон юм билгүй мэдгүй. За тэгээд энийг дэлхийн номер 1 гоймон гээд байгаа шүү дээ. Номер 1 гоймон. Би зүрхгүй тийм гой амттай. Яг үндэ энийг андалсан хүн Монголд байгаа. Мэдхгүй би харж амжаагүй зав. Гэтэ яг үнэн сэтгэлээ хэлсэн хүн одоогонд байхгүй байх. Тэгэхээр ямар амттай юм мэдхийг хүсэж байгаа юм байвал би одоо зүгээр хэлээд үгүй. Эдлээ одоо хамт идэе. Би идэл үзээт хий зав. Эхлээ би өөрөө найруулаа тий. За. Би найруулчаа дэрээ зав. Fuck энэ онгоод хүн бэ. Амар лайт онгод юм байна. Энийг янзлаарай хоё. Хөөе, Каншифу, бата, паникчин, бата, аригчин, бата. За. За. Зонгоочлоо. Хүү, яадаг. Ямар амар улаан амлагчтай юм. За. А за энэ ногоо нь байна. Токсидэс. За, за мэдхүү зөө. Гоймон дотроо. Сэрэт юм байна. Окей. Бусад гоймонгоод бодвол гайгүй том сэрэ. Миний нүд нүүр нүд толгой шиг. За. Тэгээ гойм нь ийм юм. Зүгээр л байдаг гойм. А хэр том жижиг нэр харуулъя. Fuck man. 3200 төгрөг ийм тийм юм. За. За бичлэгэнд зориулж байгаа ш. Та нарт зориулж байгаа. За. Биеийн гоймг нэр идэж байгаа үхүүл үе. Аригчин бата чамтай тооцоо бодно шүү.
Яг ийм болж байна. Ямар ч зүйл надад нэг гоё харагдахгүй. За юу? За би одоо ус игээд 3-5 минут гэсэн. За би тэгчээ буцаа гэж. 12 seconds later. Батачи архич юм юу? Йоо одоо энэ амнаас гарахгүй. За. За мамишээ. Ай. За байж байгаа. Би утгаат. Бисаа утгаат юм зайдгүй байж. Окей, ер нь юм улаан автар шүл бай. За. Тэг би харуулъя. Үнэр бол яг нэг тийм нэг халуун ногоотой дактуурын тан шиг үнэртэж байна. Дактуурын тан таа айгуу төстэй үнэрч байна. Иймэр дээ харагдаж байна. Оо юу вэ? Аа за. Окей. За, за одоо яг амтлаа. I better eat this. За. Би идж байгаа хөл. If I die eating this. Someone delete my browser history. За. За, эхлээд шүлэн. За, за, гоём гамс. За. Э. Оо, энэ гэж бутарч унадах юм даа. За, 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 шууд амдаач. За, бата. Эргэж чи бата. Аа, надад яг амт орж ирэхгүй байна. За, миний дүнгэлтээр бол заа юу. Би яг бүх амтлагчаа ирсэн шүү дээ. Би өөрөө халуун ногоотой холныг хийдтгүү. За юу. Тэгээ халуун ногоотой хүн идтгүү хувьд халуун ногоон бүгдийн гэрэл аюу их байд юм байна. Тэгээд дээрэс нь энэ нэг юм одоо аманд орохдоо амар нэг юм гашуун одоо гашилцсан за гашилцсан хэрэг арай муухай юм аа. Жохон нэг юм давслаг амт ам руу орж ирсэн ээ. Жажлангууд нэг гоё биф амтагдаад. Ингээд эн чинь шүлс ялгардаг шүү дээ. Яг нэг давстаа орж ирсэн ээ. Жажлангууд гоё амттай. Тэгээд залхангууд ер нь бол гой зөө. А шүлний хувьд надаа шүлний өстө таалагдсан. Шүлэн амар муухай. Одоо юу юм бэ? Нэг сонь амттай. Шүлэн надаа үнэхээр таалагдсан гоо зөө. За за байж би ахаа хэдэт тий зөө. Байж. Бас ингэ шууд хэлчихээ юу гүй. Хасна ба. Аха. Гойм нь бол гой. Гойм бол янз амттай. Надаа гойм нь таалагдаж байна. Гойм нь бол гой амттай. Шүл харин. Аха. Шүлтний амт нь гоймтойгоо нэг л нийцэг. Наймар нийт юм. Хальт гашлах гэдэг юм шиг. Тим амттай. Жохон гашлах гэд гисэлтаа шиг. Одоо өө. Яг та нар нөгөө нэг юу яж ирсэн үү? Шоргоолж идж үрдсэн. Шоргоолчны бүхт долоод байсан юм шигтэй. Яг тэр шиг амтагч дээ. Бүр яг тэр амтагч дээ эндээс. Шүлнөөс нь. Аа харин гоймын бол гой юм. Гоймын гоёг ам руу оролж ажиллангууд шүү сэлгараал. Гоймын бол ч өстой янз юм байна. За гоймын бол таалагч. За баяр би идэд дуусгаад тий заяа. Би идэд дуусгаад. Ой та хоёр энэ бартаа нэрээ миний бичлэгийг үзжээвэл ямар нэгэн байдлаар чи миний бичлэгийг үзжээвэл Facebook дээр ахааны бичлэг хийгээрээ за миний одоо энэ бичлэгийг react хийгээд бичлэг хийгээрээ за. За окей. За би яг нэг л гомгийн ийдсэн шүү дээ. Бусаа цаана 5 төрөл байгаа. Би нөгөө дөрөв нь өстой мэдэхгүй юм зооё. Гэтэ яг энэ ягаан Kung Fu Panda-гийн зурагтайгийн хувьд гом нь гоё, шүлэн жоохон шийт. За юу. Шүлэн гашлахад байгаа юм шиг тийм нэг кислтатай амттай шоргоолтны бүхс толгож байгаа юм шиг тийм амттай байна. Тэрнээс биш гой мөн гой.
Тэгээд халуун ногоо юуранд бол яг таарцсан. Яан зэ. Тэр шүлэндээ анхаарч бол гой гой юм байна. Оо оо оо. Тэгээ энэ дэ үндэ анхааралтай. 3200-аар заяа 2 ширхэг индоми аваад итгэд янзэн штэ. Тэгэхээр үнэ жоохон буулга. Заруулмаар л үнэ жоохон буулга заяа. За за, каншифу байла. Ревю таалагдсан гэж найдэ. Дараа ямар нэг Монголоор им тренд болсон юм бол би ахаад идэж үзүүлнэ, эсвэл хийж үзүүлнэ. Өнөөдрийн бичлэг үзсэнд баярлаа. Батачи яригч юм уу? Бай бай.